Чингүнжав найрглал. Тэртээ 18 дугаар зуунд Тэнгэр сахиустай миний Монгол гудайж, уруудаж доройтсон, гундаж ганцсан орон байлаа. Босоо явсан төмний минь сэтгэл борооны үйл шиг баргар байлаа. Эд мөнч зовлонгийн туйлд хүрсэн ч итгэлэн гэхтээ уй гэж байлаа. Ховдуляста энд тэндгүй хөлхөх ходоод зэлмэн доншуур манжнар өвөг дээдэс эх оронд минь эзэн юм шиг аашилж байлаа. Мөнх дорших улсыг маань мөрн цагаан дээдсийг минь инлэн байсан тэр жилүүдэд эзэнгүй болсон энэл уюудэд эрлэхэг баатруудад төрөөгүй юм эх орончод тодроогүй юм. Тэгтэл тэнэн улсын минь баруун хойноос тэнгэр дуугарч цаглагаан цагх шиг алхын ноён Чингүнжав хаан Чингисийн удман харуулж тэр тех Бээжингээс очоосон тэмцлийн очоо үлээсэн. Бослого тэмцэл хал хойрдоос боомлтлаа айсан манжин хаан зоос мөнгө цол хэрэгмэ цосорч ноёдод цацсан юм. Шантаршгүй зөрөгт Чингүнжав шан харамж ван цолын буцаан шидэж тусгаар улсан минь л хэрэгтэй гээд тугаан өргөж илдэм барэд боссон юм. Халагралтай хамаг Монголын минь заяад утсан. Үүргэлсэн орноо өмгөөлж хамгаалсан үндэсний баатрын минь тэмцэл үүлэн чөлөөний нар шиг байсан юм. Үхэрийн хүчинд даанч мөксөдсөн юм. Гэсэн чи энэ баатарлаг үйлс гэрэлт Монголын бадмалсан гал байлаа. Манлайлж тэмцсэн Чингүнжавыг манжичин улсын зэргүүд орвсон нөхрөөр нь мөрдүүлэн байж, утаатгалаар нь тандан байж, жаахан сүлдсний мэдэм байж, Жингис толгойг бүслэн байж, үйтэй өвлийн тас хийсэн өдөр элгэн садан эр зэрэгтэй барьсан юм. Их орончоо баригдахыг харсан өлгийн нутгийнхан тэнгэр задарч өрн өмөрч уймрахтан идэр ёсоор борон тусал унгасан юм. Бэвгэр бөөгөр харийнхан бидний хормост мэрхэн гээд барьсан олзоо моринд тэгнээд байцын цуурай шиг зүгтэн хаан эзэндээ тушаасан юм. Харамж шагналаа гардсан юм. Чин улсын эзэн хаан Чингүнжав жанжнаас сүрдэн чичрэхтэй зоосны нөхөр тамлан хороож золбин ногтод тастаж өг. Эрлэг цаазын гэрч болгон эрхий хурууныхын нэгийг хотоод нутагт нь хөргөөл хаашдад сургамж болог гэсэн ар зэрлэгийн хөвийг голсон бэрээр зогссон юм. Харгасаас харгас энэ үйлээ хатнасаа хүртэл нууцлсан юм.
Улайсан зоосны нүхээр зоргдсон улс гүрний баатар Жанжина ижи ихнэр хоёр нь харуутаал эрч муурн эргэх орчлон гоос хайлсан. Асгартлаа уйлсан анхилүр инж аавынхан өмнө цаазалсан. Аимшиг үерэлсэн энэ лагшинд алтан наран хэрдэх хоромд Чингисийн зоргоор Чингүнжав Чин улсыг бүх хийтэл эх орон минь эрх чөлөө минь тусгаар улс минь туг сүлд минь гэж тангара үгэ хатаасан тарчлах амиа хураасан. Сүнстэй сүүдэртэй хорвоо юм хой сумын хонх савчин хангинах шиг чихэр сонсоод итгэмээргүй явдал Чингүрний хааны ордонд тохиолдсон гэдэг. Зовон тарчлан ярайлсан зоргоор жаргалтай хатнаас нь зоосон хээтэй хүү төрсөн гэдэг. Зоргоор гүлгсэн баатар мэндэлсэн гэдэг. Хан тэнгэр өөдө сарвалзах хөө алх Монгол минь гэж чарлсан гэдэг. Тэнгэр минь Чингүнжавын сүнсэн гэж хашгиран дэвдсэн хаан тэр дарвит нь устгуулсан гэдэг. Тэгээд өөрөө самуурсан гэдэг. Төрийн багн нь хангасан гэдэг. Түүхийн хуудас нь сэмэрсэн гэдэг. Төмөн ард нь шаналсан гэдэг. Илэг зүрх хэмтэлсэн эмгэнэлт энэ түүх домог 1 2 3 жилээр үлэрсэн ч 1 2 300 алсарсан ч магнаг цэнхэр дэлхийргсээр л мандах наран саран гүйүүлсээр л Манжичин улс мөхөн замхарч Монгол минь харин сэргэн мандсима. Тусгаар тогтнол эрх чөлөөний төлөө тэмцэгчдийн манлайлагч бандин Чингүнжавын баатарлаг үйлс аимшигт яргалалд амиа алдсны гигэн дурсгалд зориулан 108 мөр найргаар соврог босгон зул өргөв.